За одоо шууд Bolton дээр ярьчих. Юу дээр ярьчих. За яа. За эхний нэг зөвлөгөө маань одоо Condor ингээд манайхын хитгүүдний үлрэлт ингээд хөлдөж бээр ихээс хамгаалаад дулаалдаг байгаа. Хөлдөж бээр мэн гэхээр цэник муутай Condor хөлдөж бээр дэгээс биш. Цэник сайтай Condor үл ер нь хөлдөж бээр их асуудал байдгүй. За тэр дээр юу хэлэх гэхээр Condor-ыг дулаалгахдаа энэ хоёр талд нь юм амьсгалын нүхтэй одоо уруулын өвдөж ингээ гар гатгшчихдаг. Энэ хоёр нүхийг бол хизээж бөглөж болохгүй. Энэ хоёрыг бөглөх юм бол одоо Condor чинь нурах аюултай. За хоёрдугаарт нэх юм бол ямар нэгэн шалтгаантай асахгүй машин дээр аваачаад шинэ Condor аваач. Condor-ыг бараад идэг. Тэгэхээр энийг яах хэрэгтэй вэ гэхээр Condor маань өөрөө амттай зүйл болохоор 15 секунд дараад та машин чинь асахгүй бол буцаад 35 секунд байя гэхэд амраагаад дахиж 15 секунд дараад энэ зартмаар явах хэрэгтэй. Тэгэхгүй бол дуустал нэг дараад аккумулятораа цуулгаад машин чинь часахгүй цааш надаа стартер гэх мэт зүйлээ өвдөх ийм сөрөг нөлөөт байдаг. За 3 дахь нь энэ CC ампер гэж үүдэг. Энэ ямар учиртай ампер вэ гэхээр хамгийн хүйтэн нөхцөлд хамгийн өндөр хүчин чадлыг гаргах юм амперийг хэлдэг юм а. Тэгэхээр энэ CC ампер маань өндөр байх тусмаа таны машины Condor өндөр ампер цагтай одоо тэжээл сайтай гэсэн үг. Хүйтэн асах чадвар маань төдий чинээ сайн байна гэсэн үг. Одоо өөрөөр хэлбэл одоо 40 ампертай Condor 370 cc-тэй гэж бодоход нэг дарахад таних 40, 50, 60, 70 гэж хасагдах жишээний. Тэгээ энэ маань 370 хүрээд ирэхээр таних Condor суун гэсэн үг байна.